Сүүлийн одоо олон онгуудад төсвийн үйл явц үйл явц буюу одоо төсвийг хилэлцхийн үеийнхүүд дүрмжээ. Тэгээд ер нь бол би одоо анхудаа сонгогдсон гişүү маш их юм суралцаж, ажиглаж бас өөрийн хэмжээнд дүгнэлт саналаа дотроо боловсруулад явж байна. Тэгэхээр хамгийн гол одоо суур асуудал юу вэ гэхээр анх энэ төсвийн хилцүүлгийн нэгээр үе эхэлж байхад хэлжсэн. Юу вэ гэхээр яг зорчмын шинжтэй өөрчлөлтүүдийг хийхгүй бол бас цаг нь нэлээ оройтсан юм болов уу гэж бодож байна. Энэ танхимд нэг хилцүүлэг өөр, төсвийн байнгын хороон дээр нэг өөр, эдийн засгийн байнгын ороо болон бусад байнгын ороон дээр нэг өөр, сошиал ертөнцид нэг өөр ийм хилцүүлгүүд давхар явагдаж байна гэж харж байна. Тэгэхээр угаасаа төсвийг анхнаас нь боловсруулахтай хангалттай цаг өгөөд хоёрдугаарт төсвийн тогтвортой эдлийн зөвлөл гэж байдаг үндэсний аудитын газар гэж байна. Энэ хоёр газраас маш одоо том маш олон асуудал маш олон бодлыг дагуулсан дүгнэлтүүд гаргаад байна. Энд гарсан дүгнэлтийг тухайн одоо асуудал дээр цаг гаргаж байгаа гишүүд эсвэл улс төр хийх гэсэн гишүүд хараад өмцөв энэ тэнд байнгын орон дээр юм уу энэ чуулган дээр ярьж давхар явж гин аа. Тэгэхээр яг миний зүгээр харах гэдэг гол зорилго юу вэ гэхээр асуудлыг шийдгийн төлөө явж гин үү? Улс их орн нийгмийн төлөө хөгжлийн төлөө явж гин үү? Зөвхөн улс төрийнхөө өөрийн имижийг бүрдүүлэхийн төлөө янз бүрийн тоглолтууд хийж гин үү гэдгийг анхааралтай ажиглаж байна. Тэгэхээр ерөөсөө төсвийн үйл явц цаг хугацаа шаардлагатай байна. Маш их одоо ажилласан энэ засгийн газраас оруулж ирсэн төсвийг курлын гишүүд нэг худлаа унан эрс бүртгүүлээд орж байгаа ороогүй оромдоод байнгын хороодуудаар явсан болоо чуулган дээр хилэлцсэн болоод явж байгаа нь өөрөө эргээд их хурлын гишүүдийн нэр хүндэд ч гэсэн маш их юм асуудлуудыг авчирж ийн гэж харж байна. Тэгэхээр одоо удаа дараа хэлж байна. Нэг асуудлыг нэг гишүүн жишээлбэл инфляц эдийн засгийн өсөлт дээр нэг гишүүн гэхэд л нэгээс доошгүй удаа бараг давт хэлж байна. Энэ асуудлыг магадгүй 10-аас доошгүй гишүүн удаа дараа давтамжтай хэлж байна. Энийг би дахиад хэлье. 2026-27 төсвийн хүрээний мэдээлэл дээр инфляцийг ирэх он 5%, тэрний дараагийн жил 4% гэж тооцсон. Энийг бол би биелэхэд хүн гэж итгэсэн хിവэр вэ? Ягаад вэ гэхээр нэг талдаа төсөвт хэлж байгаа эдийн засаг хална. Нөгөө талдаа бид нар мөнгөний болон төсвийнхаа уялдаатай бодлогыг дандаа алдаж явж гин төсөвт хэлж гин мөнгөний одоо бодлого хэрэгжих орон зай хомигдож гин. Тэгэхээр нэгэнтээ бид нэр төсвийн одоо тодтоглороо буюу ээлжид бус чуулганаар төсвийн доктортой эдлийн хуулийн 6-3-ыг өөрчлөөд одоо зардлыг дотоодын нийтдээ түнтэй харьцуулахад 30%-аар өсөхгүй гэж тооцдог байснаа үгүйсгсэн бол ядаж нийт төсвийнхаа энэ хэмжээ 35%-аас хэтрүүлэхгүй байх ийм саналыг оруулмаар байгаамаа. Төсвийн доктортой эдлийн хуулийг эргэж харах мөн төсвийн доктортой эдлийн зөвлөл болон үндэсний аудитын газрынхаа хөдөлмөр цаг хугацааг үр ашигтай ашиглаа гэсэн гол одоо саналыг тавинга дахиад одоо энэ асуултаа асуумаар байна. 2026-27 он төсвийн хүрээний мэдээлэлд бидний тооцож байгаа макро эдийн засгийн үзүүлэлтүүд биелээ олох магадлал хэр байна вэ? Хэрвээ төсөв орлого хүлээснээр одоо биелэгдэхгүй бол бэ буюу өөр опшн байгаа юу? За 3-дгаарт болохоор энэ гормийн санал хэлж байгаа заяа бал гишүүнтэй болон бусад гам зориг гишүүн бусад гишүүдтэй хамтраад төсвийн доктортой эдлийн зөвлөлийн гаргасан тэр тайланг тусгайчлан авч хилэлцдэг ийм цаг үеийг төсөв үйл явцдах цагэлбарт оруулмаар байгаа. Энийгээ бас за 1-дүгээр гишүүд хурууныхаа хэрэг уншуул.